2011 онд Түлхэхийн төвийн барилгыг агтталж хэвтэн эмчлүүлэгчдийг мөнгөн гүрэмтлэгт шилжүүлсэн байдаг. Ингээдтэй 20 тэрбум төгрөгийн өртгөөр 200 ортой 7 давхар барилга барина гэж тухайн үеийн салбарын амнаас мэдээлж өгсөн юм. 2011 оноос хойш 2015 хүртэл 3 жилийн барилга урагшилсан зүйлгүй байгааг үзэж та харж байна. Энэ хугацаанд Түлхэхийн төвийн түрээсэнд сард 28 сая төгрөгийг мөнгөн гүрэмтлэгт төлжээ. Нийтдээ 33 сар хувийн эмнэлэгт үйл ажиллагаа явуулсныхаа төлөө 9 тэрбум 250 сая төгрөгийг түрээсийн төлбөрт төлсөн байдгийн байна. Харин удтал яригдсан энэхүү асуудал эх хонд шийдэгдэнэ гэж эрүүл мэндийн яамнаас тайлбарллаа. Түлхэхийн төвийг нурааж барьж эхлүүлэх ажлын мөнгө 15 оны төсөвдөө суусан байгаа. За нэг 5.5 тэрбум төгрөг тавигдсан санагдаж байна. Захиалагчийн нөгөө гүйцэтгэгч компаниг нь бол аль нодин шалгууллаа тогтооцсон шүү дээ. Одоо бол зөвхөн санхүүжилтийн нөлөх асуудал байгаа. Тэгээ энэ жилээр санхүүжилтийн өхөр болж байгаа. За удтал хүлээлгэсэн гэж нэрлэгдэж байгаа хуучин Түлхэхийн төвийн барилга дээр бид ирчихсэн байна. Өнөөдрийн байдлаар балгас болчихсон байгаа энэхүү барилгын ажлыг эхлүүлэх үү? За хизээ эхлүүлэх вэ гэсэн асуулт ер нь бол сүүлийн 3 жил бол яригдж байгаа. За харин тодруулбал 2015 оны төсөвд яг энэ барилгыг эхлүүлэх хөрөнгөн суусан гэж эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. Тодруулах юм бол 5.5 тэрбум төгрөг за төсөвд бол суусан байгаа юм байна. За харин яг одоо миний зогсож байгаа энэ Түлхэхийн төвийн барилгын газар бол хумигдсан гэсэн мэдээлэл сошиал медиагаар маш их эрчимтэй явагдаж байгаа. Бид энэ асуудлаар өмчийн харилцааны газраас тодруулсан юм. Түлхэхийн төвгээд байгаа тийм ээ. Ерөнхийдөө одоо бол шинээр баригдахаар тийм ээ төлөвлөд ерөнхийдөө нурааж байгаа. За тухайн одоо Түлхэхийн төвийн газраас одоо ямар нэгэн байдлаар тийм ээ тасалж за одоо хувийн байгууллага ч юм уу иргэн аж ахуйн нэг компанид одоо зарсан юм бол байхгүй. За харин 2003 оны 12 дугаар сарын 24-нд болохоор нийт Сүхбаатар дүүргийн тамгын газарт нийтдээ нэг 400 м квадрат талбайг нь тасалж өгсөн байдаг. За мөн 2007 оны 1 сарын 11-нд нийгмийн хамгаалал хөдөлмөрийн яамны харьяа сэргийн засалтын үндэсний төвгээд одоо хүртэл хажуудалд нь үйл ажиллагаа явуулж байгаа нөгөө хиймэл эрхтэн хийдэг тийм ээ үндэсний төв одоо хажуудалд нь за сургалт үйлдвэр үйлчилгээний тийм зориулалтаар нийтдээ нэг 1915 м квадрат талбайг нь бас тасалж авсан гэдэг одоо хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа. За дээрэс нь 2010 оны 8 сарын 31-нд төрийн өмчийн хороонд нийтдээ 4026 м квадрат талбайг нь ингээд тус тус тасалж өгсөн иймэрхүү байдалтай байдаг юм л та. Түлхэхийн төвийн барилга нийтдээ 16400 м талбайтай байжээ. Харин одоо 7300 м болж багассан байна. Ингээдтэй өмчийн харилцааны газрын мэдээлж байгаагаар төрийн байгууллагууд газраас навсан гэх. Яг одоо таны харж байгаа энэ хуучин барилгын суурин дээр л Түлхэхийн төвийн шинэ барилгыг барих боломжтой болжээ. Харин үлдсэн талбай нь хэдийн бусдын эзэмшилд очсон байгаа юм байна. Түлхэхийн төвийн барилга бол төрийн өмчийн газар төр өмчтөө хэрхэн хандаж, хувь заяаг нь хэрхэн шийдснэг бид төрийн өмчийн хорноос тодруулахад хуулийн дагуу ажиллаа хийгээд явж байна гэсэн тайлбарыг хүсэе юм аа. Харин барилгын хөгжлийн төвөөс зураг төсөл боловсруулах, тендер шалгаруулах ажлыг зохион байгуулж, EZT гэдэг компани шалгарч чад байгаа юм байна.